Их хурал дээр л энэ шүгэл үлээгдэж мэдээлэл задарч энэ дотор ирсэн юмудаас энэ хөгжлийн банкныч нүүрснийч 2010 он төсөв хэлж байхад л үед энэ шалгалт дээр очиж оптикийн гэр энтриг ярьж ингэж ихсэн шин. Тэгэхээр их хурал ингээд л бүрөөсө мэдээж дэлхийд дээр сайн нэртэй парламент байдгүй ягаад гэвэл арчлал бол өрсөлдөө учраас дандаа тий ахсан ч юм уу шүүмжлэгжээж гарч идэг учраас сайн нэртэй байхгүй л дээ. Тэгэхээр нэг зүйлийг би онцолж хэлмээр байна. Энэ тоо нэмэх нэгдүгээр бод шалтгаан бол санал хаягдж байгаа явлаа. Төлөөлөх чадвар байхгүй байгаа. Маш олон шалтгааны дунд дээр авилгал ялах бол олон юм. Дараа нь ингээд нэг өдөр сайхан болчихгүй тий анцаар. Учир шалтгаан 45% нь нийт сонгогчдын 45% санал өгсөн хүмүүсийн 45% санал аваад нийт суудлын 82% авчихаар парламентод тэр олон улс төрийн үзэл бодлыг төлөөлөх төлөөлөл улс төрийн өнцгүүдийн төлөөлөл байх болчихно. Инхээр цөөнхийн хяналт байхгүй болчоор энэ авилгатайч бай альва засаглалын хяналт үндсэн хуулийн хамгийн чухал механизм бол хяналтын механизм бол цөөнхийн хяналт байхгүй юу? Засгийн эрхийн төлөө өрсөлдөж байгаа арчлалын өрсөлдөөний зарчмын хамгийн том цөөнх юм. Тэр энэ цөөнх байхгүй байгаа учраас энийг л хийж байгаа. Энийг л ард иргэд шаардж байгаа. Энийг ард иргэд хэлсэн учраас би нэг үгийг дамжуулж байгаа. Тийм учраас 85% төлөөлж байгааг гэтэл тэр төлөөллийг пропорционалаар нэмэгдүүлчих ихээр ийм өргөн уудам нутаг дэвсгэртэй газар нутаг дээр энэ 76-аа бууруулж болохгүй байна. 76-аа хавэр үлдээе. Харин тэр улс төрийн үзэл бодол нийгмийн кластер бүлгүүдийн ашиг сонирхлын бүлгэлийг нэмж 50-аар нэмж оруулъя. Энэ бол нэг тайлбар болох хэрэгтэй. Энийг бол ард иргэд маш сайн хүлээж авч ийлээ. Энэ талаас нь бол за сонгуулийн тогтоог дэмжиж байгаа учраас. За тэгээ бусад нь тэр одоо эл тод байдлыг бий болох оролцоог нэмэгдүүлэх төлөөлөгч чадварыг хангах засгийн газартаа хяналт тавих чадварыг сайжруулах давхар дээлтэй байгаа учраас гүйцэтгэх засгал тавих хууль тогтоох байгууллагын хяналтыг бэхжүүлэх тоо нэмэх зайлшгүй шаардлага гарч байна. Энэ эрх мэдлийн харилцан уулсал дээр гэх мэтлийн энэ тайлбаруудаа бол илүү өргөн хэмжээнд бас манай гишүүд ярьж авахгүй зөвхөн л одоо ингээд нэг өрөөсгөл талаас нь тайлбарлал бас ард иргэдэд ойлгохгүй гэж болцчихгүй нэг анхаамаар юм байна. Ард иргэд энийг бол онцлон дэмжиж хилээрэй гэж өөр онцлсон. Өчигдөр Эстони гадаадын Европын элчин сайд нар уулзахдаа гэсэн арчил бол өртөгтэй байж болно. Гэхдээ нэг хүний юм уу баг тогтолцооноос асар их илүү баг зардал хэмнэгдэн шүү. Авлигын зардлыг бууруулд юм шүү гэж хэлж байна.